За, энэ жилийн за MCB буюу одоо оюутны лигийн За, тоглолтын нэгдүгээр оюутны шоугаас тоглодог Синклер. За, энэ хооронд Росс хүмүүс хурдан давтан гаргаад ирсэн. Нэг мөрлөөд өөртөө зай гаргасан. Хойноо Сүхбат. За, гоё сүлэрсэн да. Холын шийдэл оновчтой болсон. Сүхбат шидсэнгүү Росс. Росс самбардсан довтолгоо оновчтой болсон. Росс. Росс дундаас. За, дунд. За, гардын довтолгоо бага зэрэг унаад эхэллээ. Завсарлага авч бас ярилцвал яадаг юм бол доо. За, Кингс. Россыг буцаад гаргаад ирсэн харагдаж байна. Росс. Росс зүүн найрсан довтолгоо оновчтой. За, тоглолтын ойрын замаар үзэгчид ээ хоёрын тоглолтын 2 дугаар хагас эхэлж байна. Эхний хагасыг бол 2 дахь хэмжээний нэмсэн довтолгоо дахиад самбраас. За, энэ удаа Росс бөмбөн дөрсөн Росс цугаар гараад ирсэн загирган дээрээс өсгсөн довтолгоогоо. Яс мөн адил сайн тоглоод эхлүүлж байна. Гардынхан Росс нөгөө талд за ингээд дайраад очвол ялч зогсож. За, лавг дарж бөмбөслөө туршаа гараад ирсэн Росс хүн илүүтэй гараад ирсэн Росс руу шалдаад өгсөн Россын довтолгоо оновчтой. Тоглолтын шийдвэрлэх дөрөвдүгээр үе 53 53 гээ тэнцүү эхэлж байгаа. Бүх юм л ингээд шинээр эхлэх нь дээ.